За сайн байцгаана уу эрх мэдүүлэгчдээ. Star TV учиртай урилга нэвтрүүлгийн эхлэлж дугаар бас эхлэхэд бэлэн болоо сууж байна. Манай нэвтрүүлгийн ивент тэтгэгч Батнам Буян мөн Хороллын одоо нэт сайхан Cave гэдэг сайхан ресторан одоо бид бүхэн хамтарч ажиллаж байна. За ингээд нэвтрүүлгээ эхлэе. Өнөөдрийн учиртай урилга урилгын зочноор бас нэг гайхамшигтай сайхан дүүгээр өрсөн байгаа. Бас цаг гаргаад ирсэнд манай нэвтрүүлгийн хамт олон маш их талархаж байна. Маш их баярлж байна. Энэ хэмбэ гэвэл манай үзэгчдэн даяараа мэдэн болон гонгор. Болон гонгор гэдэг юм блэ? Энэ бол мөнгөн жиг. Нарны цацраг шингээсэн толгон хоо. Намайг явуулж хаяхан уу. Сайхан намарч байна. Сайхан намарч байна. Сайхан намарч байна. За, ажил төрөл тавтай. Тавтай. Таны ажил тавтай. Тавтай. За, баяр наадам их болов уу? Их боллоо. 100 жил. Аа, их болов. Хаагуур наадам л мөнгө. Баруун аймгаар л битүү явсан да энэ жил. Баруун аймгаар л. Болон хонгор байх яваа гэжтэй тэгэхээр. Одоо энэ мөнгөг ингээд сонсоод байхад ер нь нэрийн дод компани байхгүй. Болон хонгороод. Дондгой холон дэлгэцтэй холон хонгорол гэж байна. Хонгорол. Гоё штт. Ингээд гоё. Уран бүтээлээрээ ард түмэндээ дуудагдан гэдэг чи одоо хүний хүсэл үү гэх юм. Ялангуяа жүжигчин хүн ч гэсэн одоо уран бүтээл хийгээд ингээд аль нэгэн төрөөрөө тэрэг гэдэг одоо жишээлбэл борчоо гэдэг дуудагд гоё гэдэг шиг бас дуусан дууныхан одоо бас холон хонгороо гэдэг дуудагдна гэдэг бас урам авдаг. Өсөө цаашаа илүү их гоё. Яадаг магадгүй одоо холон хонгороо цаашаа ямар ямар хонгорч болох юм бэлээ ямар ямар сумун хөрөнч болох юм бэлээ одоо мэдээж нөгөө дээхэн үед бол нанслмаага морины нанслмаа гэж байсан дараа нь болтойхон зэрэг морины нараа гээл ингээл ярьдаг шиг одоо ингээл арай морины биш юм гэхдээ холон хонгор гэдэг нэр үлээ яг дуусан дуугаараа нэрлэгдэнэ гэдэг л гоёо. За тэгээд өнгөд үтгээ би ч юм ингээд тухтай таарч байсангүй нэг дээ нэг хай явлаа нэг тоглолтон дээр нэг юби палас дээр нутгийн дээр сайн үгэл ойлаа ингээл мэдлэл таарал өнгөрдөг болохоос өнөөдрийн энэ учиртай урилга нэвтрүүлгэн дээр ингэж урилгыг хүлээж авч хатагаа хамцууж ярилцсан гэж бодож явсангүй зүйлч явсангүй таарлаа. За яг нь нэвтрүүлгийн эхэнд одоо мөнгө маань мэдээж дундгуй амтэл хэрцэгцсэн ер нь тэгээд энд төрсэн гэсэн баг аав ээжээс хэдүүлээ тэр талаар нэг үзэгчд өмдөж авах танилцуулах юм даа. Шин Дундгуй аймгийн Дэлгэр цэг цум төрсөн. Аа тэгээд баг нас бол баг газрын чулуу сүм хөхүр хоёрын дунд. Аа ердөө. Ердөө. Тэ. Аа бүр баг багтаа бол сүм хөхүрдэд байсан. Одоо нэгдэл дундуй үйлдвэр гэж ахт чинь ээж авч чинь манай авшин тэнд адуучаа. Тэгээд сүлд хувьчлаг дунгод манах яг тэр сүм хөхүрд баг газрын чулууны яг голд яргаат гэдэг газар. Нутгалдаг. Нэгдэл одоо нэгдэл адуу малж байсан. Малжгаад нэгдэл хувьчил болоод нөгөө хүмүүс өшөөрөө мал аваад хараагаад тэгээ манаач яг тэнд хөдөө гарсан байхгүй. Тэгээ бид нар ч ерөөс яг сүм өхөрд баг газрын чулуу хоёр яг дунд төссөн. Аав ээжээсээ хэд үлэм өгөөд? Аав ээжээсээ тавлаа. Дөрвөн охин. Дөрвөн охин хамгийн баг. Дөрвөн охин хамгийн баг. Тий. Хамгийн баг нь банд. Тий, нэг эрэгтэй. Нэг вокал. Нэг вокал. Таван төрхөө. Таван төрхөө. Дөрвөн төрхөө. Дөрвөн төрхөө. Дөрвөн төрхөө нэг вокал. Аа, вокалыг бол одоо зулаа гисгэж гарсан. Ань авна шүү дээ. Тий. Ярн баг насанда мөнгө ер нь танайханд ер нь годом өгсөн дуучин хэрэг олон байдгүй. Манай би ч нэг байхгүй гэж бодоо яваад сүулт мэдсэн. Манай аавын талд гавит дуучин. Дэмдэн сүрэнгээ дөөрийн гоцлсэн даймаагаад их гоё тяндар исэн гэсэн. За. Одоо л бурхан болчихсон. Тэр хүн чинь манай аав дээр үеэлв тахгүй. Оо зөө зөө. Аавын талд ер нь гоё дуулдیں۔ Аавын талд байна тий. Аавын ээж эмээ эднэр чинь ингэдэг яа сурсан гэмээр уртын тал дуулаад байдаг. Бүрья гоё нэг дээр юу гарах. Тэгэл дундгой хөл واخгүй. Дундгой. Тэгэл дундгой яах вэ? Дундгой хөл. Ани манай ээж бас манай ээжийн тал ээж яах магаар бүгд бас гоё тоол. Тэгэл яалтгүй л цусандаа бай. Цусандаа нөгөө. Тий. Дундгой шин дуу хөрөө үлгэхэр хүмүүс айгүй олон дуучинтай гэж төсөөлөд байдаг аахгүй юу? Тий. Зүгэл ард түмэн дууч усл юм байх би бодоод байна. Тий шүү дээ. Тий. Хоёр одоо ерөнхий сургуульд одоо боловсролын сургууль дээр очил нэг хүүхэд удаа. За чи ганц тоол өгтөд орсон байх юм уу лээ шүү дээ. Гэдэг шиг. Тэгэл яад чавхгүй л одоо дуу хоорын бол дунд хуваа юм гэдэг л одоо тэг ялчгаар манай нутаг юм байна. Тий. Ойрд одоо мэн дээр ямар сайхан уран бүтээлүүд хийж байна? Одоо нэг шин морины дуул хийж байна. Зүс нь ямар зүстэй вэ? Тэр морь. Тэр нууц.
Арай юу шийддэг? Толи хонгор шийддэг гэдэг шиг. Тэр нь заа. Аа, сая тэр нэг 8 морны дуутай нэг шинэхэн одоо сайхан хэмрийн дарцгатай нэг сайхан CD хийсэн гэсэн. Тэр одоо хизээ гарсан нээлтмэлт нь болцсон юм уу? Болцсон. Одоо жил болж шүү дээ. Тэгээ наваа гэрдэг. Би одоог нь бүгд нь хийсэн санагдах. Тэгэхээр салбарыг өөрөө хөрөглөх гэсэн. Тэгэхээр түүнийг харах гэж. Сарах ог нь ирсэн юм та. Хасар ирсэн үү? Ирсэн. Та тоож ирэв юм шүү. Үгүй ч хэлээгүй юм чи юу гэж очих юм. Өөрөө. Би одоо дарааных нь чи хий юм байдаг үлээ. Жүжигчтэй гэж бодоод л зөвшөөрөв гэнэ. Одоо манайхаа цөөх шүү дээ. За жагаа ах байна. Та байгаа. Ариун бямб байна. Би байна. Тэг болд ирдэнэ. Тийм тий. Тэг би бол кино зурхтай гэх. Тэг эмгтэй талаасаа бол одоо манай нараа бай. Унгаа хайрын нараа бай. Оо тий нар мөхчих. Ингээл. Тийм тий. Ингээл сидний урилга өгөхөд хөрл өгсөн шүү дээ. Тэгэх чинь. Арт өгсөн санагдаад яа. Ав шүү дээ. Огно. Охно. 8 морин дутаа сид гаргасан юм. Тэгээд 13 морины зургтай хэмэрийн тарц гэдэг байхгүй юм аа. Оо за. Аа нөө өөр ер нь баг тавтдаг баха. Тэрийн гоё ингээ 10-0 болоод сидэндээ хийсэн. Оо ямар гоё. 13 морь болохоор нөгөө хүнд айлд их хүчийг бэлэгддэг. Аа 13 тэмээ хэрэг элтер гэдэг нэг дээр үд ер нь тийм байд юм ба шүү 13-ын тоотой. Судлах юм бол. А тэгэхээр морь үлийг хүчиг бэлэгдэг гэж бэлэгдэж хэссэн. Тэгэд өөрөө ч бас морьны тухай дуунууд дуулдаг болохтой гон тэр бэлэгдэл чи ард түмэнд тарцсан гоё л даа. Ачаа байг бол тэгэл ингээл өөрөө ч гоё жаатлцал зургийг явуулаад өгсөн. Тий. Аа сидний нэлт хаана болсон юм? Чингис хааны музейд хийсэн. Оо тийм үү. Мөнгөч одоо тоглолт моголт анхны бие даасан тоглолт моголчод юу болж байна? Сая 4 сарын 22-нд хийсэн. Тийсэн. Улаан дээлээ өмссөн үү? Тэгсэн. Ээж хийж гисэн. Тэгээ ээж хийс улаан дэлгэж тухай ер нь үзэгсэн үнэ зарим нь мэдэхгүй улаан дэлгэ өмсөхгүй байсан гэж яахаар улаан дэлгэ өмсөх гээд байт ингээд асуугаад байдны тэр юм очирд. Тэнийг нь олсод хэлчихвэл би сонсохтой хамгийн анхны тоглолтын дээр ээж нь надад ойжигч гэсэн гэж сонсчихсон. Нэг хулан онгорч чинь 22 онд 100 бичүүлээд тэгээ нөгөө гаргахгүй явж ятал нөгөө зүрхэнд мөнхс аялгау үнсэлээ зэ. Тэдний продюсер яриад насламгийн дугаар зүрхэнд мөнхс аялгау их чаа гэд. Тэгээ тэн дээр нэг хард хэлээ дуулсан. Нэг шинэ хард байл худалж байгаа нэг тод цаг нь толцсон. Тэгээд тэдний хандлт амар их явсан юм а бараг сая үрсэн байсан. Тэгээд дараа жилийнхэн цагаан сараар 8 дугаар юм одоо нөгөө контент маяг юм их гүнсэн листэд хамтраад 8 дугаар. Тэгтээ яг нөгөө бусад бид нөгөө зөндөө дуунууд байгаа шүү дээ. Тэгээд тэр дуунуудаа болонгод хуурч өмсчихсэн ингээд тоглолтын хуцуудаа ингээд 8 янзын хуц өмсөх болж байгаа байхгүй. Тэнгүүд хулаан горт бол яг зөвхөн хулаан горт зориулаад ээж юм булган удрахтай юм улаан хөвтэй дээл улаан торгон дээл битгаар санаандгүй тэр шин захтаар явж байсан чинь өнгөн айгүй гоё харагдаад тэг ээж арай хямдхан юм байна одоо 20 мянган дорого яах өгсч ээж ямар хамаатай бэ олдсон дараа одоо ч яхаад хайвал болдохгүй гоё юм гэн аав гэд тэг битгаар аав тэг ээж тэр улаан дээлийг ойж өгöd тэг тэр хулаан онгорц зориулаад тэр эмэг гутал бүр бүх юм шинээр хийсэн байхгүй яг зөвхөн тэр дуу малгайгийн шин бүр эмэг мэмэг бүх юм нь бүр ингэж шинээр яг зөвхөн бүр улаан гор зориулж а бусд нь бол байгаа дэлмтэй өмсөд. Тэгээ улаан дэлтэй үнсэл лезер цагаан сараар төрчихөн 23 болчихгүй л ба. Тэгээ гараад. Тэгээ яг нөгөө 8 дугаа нөгөө таслаад тавьсан чинь улаан дэлтэй нөгөө дуу ингэ явчихгүй юу? Тэгээ хүмүүс одоо нөгөө үгүйлж байгаа нь анх улаан дэлээр харсан гэд. Улаан дэлтэй гэрээч ээ гэнгээ улаан дэлтэй заавал дуу. Дүр гэдэг чинь. Би ч одоо нөгөө байнга улаан дэлээ өмсөс бас өөр гоё дэл өмсөй. Тэгээ бас уудаад бодолог аахгүй. Хүмүүс хүмүүсгүй заавал улаан дэлтэй гэрээ. Яг тэрэн дээр л яг хүний нүдэнд тоссон л ирэх байхгүй хүнтэй нэг гоё. Тэгээ өвөл зууны хоёр улаан дээлтэй. Өвөл одоо нөгөө хөмтөөгөө өмсөд, зууныхаа юу өмсөд. Тэгээ өмс улаан дээлтэй л авахгүй. Улаан дээлтэй. Өөр дээлтэй, хар дээлтэй ингэ зөксөөр энэ холон хонгор биш юм шиг байна. Өөр хүн дуулаад байна гэж хардаг байхaltaй. Тэгэхээр л яг нөгөө аялгуу, аа тэгээл хүний тайц хөгжим, говцсонор нийлээд холон хонгор яг үзэгч төмийн нүдэн дээр тэгэд тогтсон болохоор яг тэр тогтсоор л улаан дээлээ өмсөж гэдэг байхaltaй тий. Багцлууда. Одоо адуучин автаа охин ч одоо тэгээд хурдан мөр морь зэрэгт адуу мототын нөлөө ойрхон байсан юм уу? Оо ойрхон ойрхон бид нар чинь юу яасан шүү. 5 настайс наа морь онд үсэн. Эхэлсэн би. 5 настай. Тэгэл нөгөө 5 настай хүүхдийн толгой тогтдгоо шүү ингэ санаж байгаа юм. Тэгж яах ш нөгөө олгон хамир. Тэр их жоохтод ингэ бүрэн дүгүр ингэ өгөлчдөг. Тэгдгийг даруулга. Тэгээд жоох хүүхд даруулга. Тэгээд жоох хүүхд чинь тэр хөдөлгөө тэгэл аавч дуулал аваад. Цэр яста осолтой байсан бохгүй мөнгөө. Би одоо би хурдан мөр унжаагагүй. Гэхдээ ингээл ингээл одоо манайх чи эрдэнтелээ шүү дээ. Ингээл наадам бурхаж яг нөгөө босоо модон бүрэхтэй хүүхдээ юм илтэл гардаг байсан шүү дээ. Спорт юм ил гэж байгаагүй. Тэгэл ингээ харж яхад нэг өргөнөөс нэг энэ дэний өргөн
одоо 30 машины ч юм уу Уралын ч юм уу алгаа ингээ яргаад дээгүүр нэгэд эмээлтэй давхар ингээ дарддаг гэсэн. Одоо бодоход амар ихгүй тэр чинь морь харуулдах ч юм уу хөлдөх ч юм уу даруул яана. Хүүхэд ингээ. Тэгтээ яг нэг жоохон хөнгөлтөөр хөнгөн л дөө. Тэгэл мартагал дэше гарч ирсэн шүү. Гайвуулаад манай дондгоо чи үлээ ихтэй шүү. Үлээ штэ айгүй ихтэй тий. Гоцоч бүдрэн штэ. Тэгэл гинт морь тэгэл үний нэг морины нэг хэмэр гэж байдаг юм байна тий. Тэгэл яг тухайн үед бол анзаараач унахгүй гэж юм хийж байгаа маа л гэж ойлгодог байсан болохоос ш. Унсны ард ямар аюул гарч болох вэ гэдгээр одоо бодож байгаа шүү. Тэник. Шаал тэник. Хэрвээ тэгээ бүдрэх юм бол тэр чин салахгүй штэ. Амар их. Тэгэхээр тэр үе тийм юм ямар ч асуудал гараа гэл. Муу юм бодохгүй тэгэл. Тэгэхээр л ингээ морины хэмэр. Хэмэр байгаа. Хэмэр байна гэдэг л юм шиг байгаа. Тэгэл 5 настай бас тэгж морь унаад л наад номер ундаг. Аав жоохон том болоод аав тасг морь уйдаг байсан. Одоо хүмүүс асуугаад чи нөгөө авлагын цогроос ичээл би биш биш. Хусур зүгээд бид нар чи манайч нөгөө байнд гараагүй. Тэгээ нөгөө дөрөв охин юм чинь. Тэгээ бид нар чинь дөрөв охины баг. Ерөөсөл найзлд имэрсэн адуу чулуун тоглоом. Чулуун тоглоом дандаа адуу бас. Тэ өөр юу. Тэгэл нөгөө өвлжэн хаваржны хооронд хувин тачиг нь үхэр тэрэгд бол нөгөө чулуун тачиг наа. Тэгэл аваа явдаг. Тэрүгэрэг эрэвэр тавдаг. Тэгээ бид нар ч морьтой наад юмс. Нис морьгүй юм байхгүй шүү. Морьтой наад юмс. Сургуульд анх 1 дугаар ингээд ороход морьтой явжсэн шүү дээ. Морьтой тагддаг шүү дээ. Морьтой өрч ирээл сургуулийн гадаа боолгаал тэгээд бөө гүлмийн дэшнийгээ тохол баглаал тэгээл. Тэгээл ингээд аваад тэгчихсэн шүү дээ. Тэгчихдэг байсан шүү дээ. Одоо бол тийм байхгүй болсон юм л одоо тэгэл мотоциклтэй цэцэглэлтэй машинтэй л ирдэг болсон биз дээ. Тэгэл морьныхон дэл сүлийг сүлжээл ерөөс нь морь л үйдэ гаргадаг байсан шүү дээ. Морьныхон өндөр тунтан. Тэ. Багасаал ер нь тэгэл адуу малтай ойрх өссөн юм байл да мөн. Тууцтай бүр яалтгүй бид нэр амьдлын гол. Хэдэн дөрвөн айрыг авчив. Хөө ганц айрагдсан баха. Тэгсэн чинь нөгөө тэр их мөнгө аяга айгүй ховор айлаа шүү. Тэгсэн чинь гэрте ирсэн. Мөнгө аяга өгөхгүй. Айлын боронд айрагдчихад. Айгаа нэг жаавад ирэнгүүт мөнгө аяга надад өгөхгүй байлээ гэсэн. Би өөрийг авах юм болсон юм шиг. Тухайд хүүхдийн бай шагнал гэдэг л явахд хүүхд тахвал нөгөө юм байна. Нэг нэг чихэр мөхрөл өгдөг. Чихэр өгдөг. Сүүл үед бол тэгэл нэг цөм цөм мөнгөд одоо гоёл одоо дэвтэр номын бэлдэж өгдөг гэсэн. Тэгвэл чи ч бас мөнгө аяга өгөхгүй нэг ч бас том сонж том сонж уралцсан юм байна шүү дээ. Амар том сонж уралцсан. Мөнгө аяга авчихад байгаа биш үү? Тэ. Ер нь баг наснасаа ер нь хэд ер нь баг наснасаа ер нь тамаа аа байж байгаа том ухсаа чинь энэ манай мөнгө ер нь дуучин болно шүү гэж хэлж ирсэн үү? Эсвэл ер нь хэдэн настайгаас ер нь жоохон туулах сонирхолтой ийм байсан байна. Оо хөдөгч удастай хонь дээр жинхэнэ бэлтгэлээ хийдэгсэн шүү дуулаад л. Нэг орой дуучин болно гэж мэдгэвэл хашгирдаг байсан үү? Би гоё юм нэвтрүүлэгч юм уу болно гэж боддог байсан. Хөөхт тахта мөрөөдөө. Монголын хараад байгасан. Дөрөвт өдөр болгоны орой дуу заадаг. Тэрий чи бүгдийг бичиж аавна. Тэгэ нөхсөлтийн хариу. Тий, нөхсөлтийн хариу. Би чинь л гадаа уста хороо мороо цэвэрлэл хүүцсэн үс зөөж байгаа л ингэж яхатал. Нөхсөлтийн хариу өнгөд гэрл үпрэх гэж бид ингэж орж ирэл дуусталдаг тий. Ингээл гэрийн гадаа шагнал цаа явж гэнэ үг л ингээл. Тэг яг хондор сайхан дуулж явдаг юм дөө дээр. Тэгээ нэг орой нэг юм нөгөө бид манайхын чинь нөгөө одоо лаагаан нөгөө ариглал тэрвч нэг нилээн харай бүрий олгож иж асаадаг штэ. Тий, орой. Тэгээл нэг хаалга нээлттэй нэг сартай шөн орой. Гошон цаонцгаа. Тэг нэг нэг морь болж байгаа. Бас л морьгүй байхгүй. Нэг нэг мөлхүүлэл дээрээс нь морь болгоод унаалт тоглоал. Тэгэл лэжсэн чи. Ямар мэрэгчлээ болох вэ гээл тэгсэн чинь. Аав тэнц дуучин бол гэл. Тэр аюугаа тод санагдаад байдаг. Тэг ээж маань сүлд яриад заахгүй. Миний дээдлэгч надаас нэг их чахгүй. Аа. Тэг тэр дөнгөж гараад цай уугаас үдсэн чи нөгөө аяхтай цай нэгсэж гитсэнд нүхт хөдөлдөг. Аа. Тэгэр нээж одоо яаж ингэж ойрхон зэрх юм баг л ахуулъя л гэсэн юм шиг байна. Аа. Тэгсэн чи манай ээж ээж эмээ. Гэ би шүү нэг юм жанжин малгайтай өгөх тулгад тойрог үгэд исэн. Наа чи хүү байгаа гарга гарга гэв. Тэг би гарч охин гарчихгүй. Тэгсэн чи ээж болохоор сүйл тэрний зангилаа цайлах та. Аа энэ тоглолтын малгай байсан юм байна. Одоо чиний хүмүүст одоо хүмүүст энэ малгай байсан тийм өчртэй зүуд байсан юм байна. Ээж сүйл зангилааг надад тайлж яг тэгчихсэн байхгүй. Малгай цай бас тэгээд өнгөч бас тайзан дээр дээлэн хүмүүс бас нэлийг тэгхгүйгээр биэрхүү бас харагддаг ба штэ. Жанжин шиг сухатар жанжин шиг. Наа их л өндөр том гэж бодсон шүү ингээ харахад яа ч авах юм биш намхан намхан байх юм гэн. Яг дээлийн өмсөд малгайхан тавьчихвал бол өндөр хэрэгтэй байхгүй юу? Зүгээр ингээд нэг юм орчин үеийн хувцстай. Монгол хувцсны гайхамшиг нууцтай байхгүй байхгүй. Тэгээд тэр зүудэнд ордог болохтойг энэ зэрэг тийм жанжин одоо нэг жанжин малгай л. Тэг яг тиймэрхүү өндөр харагдана гэдэг юм байна. Тулг тариггүй гэдэг нэг гарга гарга хүү гэл. Тэгээд хөлөгтэй гарсан ч охин гарлаа гэсэн. Хожим дэр малгайны өчрний тоглолтын малгай нэг ээж.
бас гал тойрог өгдөг гэж өвдөг. Сурт тойрог өгдөн үү? Аас юу? Кемертэй юм тий. Сурт гал тойрог өгдөг. Тоочсон болно гэдэг. Одоо хэдэн онд асуустэ? 2007 онд. 7 онд ороод 11 онд төгсөв. Дөрийн гоцлоо. Дөрийн гоцлоо ч юм. Тий. Дөрөлт төр нэжсэн үү? Гүй ээ, ажиллаа. Би ч ер нь хөдөө театрт л ажиллаж байсан шүү дээ. Шууд төгсөл. Тий. Дундгоон театрт. Тий. Дундгоон театрт ч би 7-8 жил ажилласан шүү дээ. Одоо махаага өнгөтний дочоод тоглож байгаа дэрэг үрдэг л мөнгө ч дүгээр. Та нар манаар тооч харахааргүй дээ жоох юм яжсэн баг. Улаан цартай. Улаан цартай. Зайл л дуулах уучраач мэдгүй тэгэл. Театр дээр. Нэг л тооч. Нэг л ингэ зогс амжилт яасан баг зайл л. Хэдэн клип хийв? Морны. Морны клип нэг ч хийгээгүй шүү дээ. Одоо хийгээд. Одоо онхор клип хүү юу? Клип байхгүй шүү. Одоо клип ч үгүй. Дуулаад одоо ингээд 23 24 25 ингээд 2 жил болчих واخхой дуулаад. Яг уу анх гарсан ихний жил нөгөө хэро баатар ах угна хийж үгүй гэж ирсэн. Тэгээд эднийш тамаггүй төргээ загвас би ч араасан ч нэг хүү хай гэдгүү би ч нөгөө 100 жил гэдэг төв аймгийн театрт ажиллаж байсан болохоор ажлаагаан доороос гарахгүй байж гад. Тэгээд энэ намар л угна хий гэж бодож ирсэн. Тэгээд оо тийм одоо энэ холон хонгор эдгээр клипчүүлэх хэрэгтэй шүү дээ. Гоё шүү. Одоо толгоцсон юм чи одоо нэг дөрслийн үлдэхэр уран сайхны спонсорлох хүмүүс их олон хүмүүс санал тавьсан. Лонгорын клип гэл. Тэгээд одоо сайх ш та одоо клипчүүлэх хэрэгтэй. Одоо ингээл манай алдартууд байна ш та манай улаан хөгөөс эхлээл. Сая яруу улаан хөгөө уян дээр очиж манай инк цэцэг бас нэг гоё клип хийчихэд ирсэн юм лээ тий. Улаан дэлтэг дээр ч баг авга нөхөр хоёр юм уу андуураад. Харин хүмүүс яасан адилхан юм хэр зааяны юм биш үү гэж зааяных нь ханиуд гомдтол ярьна л ш та тий. Гэхдээ тэр бол гоё клип болсон байна. Цэцгийн бас нэг гоё клип болсон байна л. Манай улаан хөөч тэг улаан хөөт юу танах чинь ах тус үйлүүд үйлүүд улааныг аа манай ээж хоёр о тийм үү тий манай ээж чи ер нь бол луус цагаа уу ч юм байхгүй юу ер нь эрдэн далаа цагаа болоо ч нэг юм бөө тэ нэг болоод хэлсэн мэтгэ ер нь манай ээж чи яг тэр юу нэг зүг их байхгүй юу аа сүүлд нөгөө тэр сүм хүрдээс нөгөө дэлгэр цогтд ирээ дэлгэр цогтийн харьяа болсон болохоос ер нь бол яг тийм аа болохоор хадгацгийх. Тэ эрдэнэ талаа талруугаал яваад гэж байгаа шүү дээ. Тийм, тэгэхээр нөгөө улаанаа чинь луусэр луст манай ахトゥ нэрхэж байдаг байхгүй юу? Тэгэхээр луус хуулд ингээд цагаа эрдэнэ талаа гэдээ ингээд ээжийн тал юм гэдээ тийш тэр зөхөт. Тэгээл ингээд аарж исэн би за нутгийн дүм уурын сайхан төрөллөө. Оо тэгээл тэр өмссөн зүүсэн мөөсн ямар нэгэн торг дурдан өмссөнгүй ямар нэгэн мөнгөн гээд тодго зүүсэнгүй яг л байгаагаараа ингээд нэг өөрхөн уяачгүй ингээд гомон топ болсон. Тэгэл манай бас зарим нэг найз дээр тэгжсэн юм ямар гоё төрхтэй залуу кино минууд бас түүхэн кино минууд бас хоёр доллар хүмүүс бол бас гоё харагдахаар юм байна шүү гэд. Тэгээ би ингээ харж яхад надад нэг нөгөө юуны цогтой чананы улаан малгайтын улаан малгай төрхөд юм нэг тийм баатар гарч ирэхэнтэй гэж бодож исэн. За тэрнээс хойш юу улаан хөнгүй юм байгаагүй шүү дээ тийм ээ. Байгаагүй. Тэгэл ерөөсөө сагс юу тоглолоо тий. Хажуугаан сайн юм бэ дэн гоё доолно. Тий. Ерөөс ингээд тэгээ нэг Монгол ирэх хүний юм ерөөсөөр бүрдсэн байхгүй тий. Тэг хотын хүмүүс карашлаас үүдж байгаа юм юу энэ ч та. Хөдөрөөс нь авчих гал. Авчих гал тий. Тэгээд ийм бор царайтай тэгээд ийм сахалт ингээд шүдэн бүрсэн янзын цагаан. Бүр цавцгаан шүдтэй бүр. Хүн нэг яаж тэгж гоё хүн нэг өнцгөө олно гэж суудаг штэ тий. Улаан бүх өнцгөн гоё юм шиг байгаа тий. Бүх өнцгөн. Ямар сайн даа нөгөө. Бидгээр нөтлөө айрагны байрт орчгоо. Тэгсэн чинь нэг сайт бүтээрийн юг аваад тавьсан байсан байхгүй юу? Үйлээд үйлүүд мүйлүүд гээд. Тэн доор нэг. Нэг авьяас нь толцсон гөлөг нэг байна. Бүх юм
хүнд аваастай гэхдээ тэр бүр хошигнол гоё юм байна тий. Сакс тоглож байна, дэмбэж байна, дуулж байна, мөр үйж байна одоо тий. Өөр яах вэ? Царай байна. Сайн харах юм бол Сэмэрхэн бас ах мөнгөөр дарах мархи хийдэг юм биш үлээ. Харин жоохон судалт юм биш үү? Хийдэг үү? Өөр нууц юм биш магадгүй надад. За тэгээд өнөөдөр дүүтэйгэн бол бас нэлээд удаан сайхан ярьцууж байна. Ер нь одоо ингээд уран бүтээчд бол маш нэг одоо тууштай байна шүү дээ. Одоо жишээлбэл ингээд өөр нэг зохиолын дуу ч юм уу нэг ингээд дуулдаг. За мөнгөгийн хувьд бол одоо ингээд бол хоол бол одоо дандаа л мөр. Одоо сэдэ гарлаа. Бүр хэмрийн дарцгатайгаа Монгол төмөндөө зориулээ. Өөрөө морныхон дуугаар сэтгэлд 80 байхаас илүү гэр оронд нь одоо тэр сайхан 8 мөрийн зургтай. 8 мөрийн дарцэг гэдэг чинь 13 мөр. 13 мөрийн дарцэг гэдэг чинь ямар утгатай юм бөгөө? Их хүчийг бэлэгддэг. Ер нь бол байдгүй тий. Ер нь хүн бол тэгдэг штеп нэг дарцэг авахаараа ямар жилтэй жилээр авдаг штеп. А тэгэхэд бүх хүн жилээр нь тохирсон 13 мөрийн хэмртэй дарцэг гэдэг бол айл болгондгүй тохирсон бэлэгдэл юм ба штеп тий. Ер нь цаашдаа одоо ингээд уран бүтээлийн тойрхот ер нь дандаа л морд болох юм гоо. Би бол дандаа морд болоосэй л гэж бодчих. Ер нь өөр бас дуур мөрлөгөө орох уу эсвэл нэг зохиолын одоо бас нэг юм дуу руу орох уу ер нь уран бүтээлчүүний хувьд ер нь тэрнийг дотор юу гэж боддог юм бэ? Ер нь бол холж ил яваад байгаа л да. Холж ил яваа. Төв аймгийн театрсаа одоо би гарсан. Тэнд бол манайх ч нэг баян дуур тоглодог. Дууртай тоглоно. Тэгэл мориорш дуулна. Мэргэшлийн дугаанш дуулна, ардын дуурш дуулна. Тэгээд одоо л яг мороро ерөнхийдөө дагнаа дуужаа. Гэхдээ хажгаар нь бас гоё дуунууд дуулна. Тэгэхээр тэгэхээр ер нь бол мэдээж давмгайлж явах нь морил багтаа. Давмгайлах нь морил. Тэгэл хүмүүс ч морь сонсгочлаа. Гоё аав ээж дуусны дуу муу ийжлэн л да хажгаар. Тий. Ер нь сүүлийн үед ингээл анзарч яхад маш их одоо эрд талдаа бол маш их морь өйдөг болж одоо би хүртэл одоо морь сонирхдаг юм шүү дээ. Би ч бас зүгээрт нэг хүн бас биш шүү. Би ч бас улсад төвийн бүстэй морь эргэдүүлж ирсэн хүн шүү. Гэдэг шиг энэ сайхан за энэ сайхан Монгол ах хүү жишээлбэл за үндэсний энэ сайхан бөхчүүд байна тийм ээ. За яг сүулдэнэ жоохон дотор ингээ янз янз болоод байгаа юм хэлээ. Тэрийн сайхан бай. За ялангуяа бол одоо энэ 93 наадам гэдэг бол жинхэнэ Монгол наадгаа Монгол монголоорон бай гэсэн монголоорон байцгаагаар яг хүмүүс Монгол л байх шиг гэдэг одоо ямаг санагдвал гурван том наадам шүү дээ гэж боддог юм. Тэгтээ гэн зэрэг мөнгөө бол энэ морины тохой дуулж байх та одоо ингээд UB Palace дүүрэн дуулж байхад энд сууж байгаа улсуудыг одоо ер нь ямар байгаасаа гэж одоо юу гэдэг юм бэ? Ямар байгаасаа гэдэг юм хэмхтэй байгаасаа монголоороо байгаасаа гэдэг ч юм уу юм. Залуучуудад ханд юу гэж хэлдэг санагдав яг морь дуулдаг үсгүүгийн хувьд. Би бол ингэж боддог шүү дээ. Хадуу бол ийм гайхамшигтай амтна л гэж харуулж тоолдог. Угсаал манайхад одоо монголчуудын ирсэн морин хадууганд идэлж ирсэн молор эрдэн тий. Морин шүтэн гэл. Тэг яг нөгөө холон гараг дуусан чинь нөгөө одоо сүлийн залуучууд бас ингээд хихтэх тов нөгөө төвийн сүрс судаг штэ. Тэд нар л тэгээд баг. Би ийм ардын дуу зохиолд сонсдгоо маа. Энэ дуу сонсон чи ийм гоё янаа гэдэг байхгүй. Тэг би бол бодохдоо Монгол хүний гэнэ морь өгдөг тэр зүгээр ингээд тэрийг хэмтэрсэн байналаа гэж би бодсон. Цуснд нь байгаа учраас бусдаар нөгөө нэг амар лагтаач тэр дууны үгэл гайхамшигтэй. Тэр дээр одоо морины дууны үг бүгд гайхамшигтэй шүү дээ. Хадуу л ийм насны ихтэй хизээш хитнэ явуулахгүй. Яг үнэн ч. Тэ, үнэн ч ийм амтэн гэдэг. Адуу л ийм гайхалтай амтэн шүү гэж. Таахгүй. Тэгж гайхуулж дуулах ч юм уу? Тэ. Би тэгж л боддог. Ер нь амгшиж явуулдаг. Амгшижтэй ингээд нэг морины дуулангуч өөрөө дуулгад л яхаа ингээд наалаа. Морины дуулахар шиг ингээд цаанаас бүр ингээд хөнгөрөөл хөвсөлцөд байдаг. Цаанаас л хөвсөлцөд. Зогсож чадахгүй бүр ингээд хөвсөлцөд байдаг шүү дээ. Яаж чадахгүй нэг ийм тэмүүл л байдаг юм тий. Ингээд хөвсөлцөд ингээд морь дуулга ингээд хөнгөрөөд өөрөө дуулахар хэвгүй л тийм санаалаа. Thank you.
тэр одоо уран бүтээч урлагийн хүн бол ялангуяа Монгол төрсөн тооч Монгол төрсөн жижигч хүн бол энэ дэлхий рүү халиад байгаа чихв зүгэд фэйсбүүкээр хэлдэг байгаа хүмүүсд Монголоор зааж өгөх гэж хүмүүлдэг байна. Тэрний нэг нь байна даа гэх нь бол дуулж байгаа чинь тэгж л харддаг шээ. Тийм хүмүүс тэгдэг шээ. Энд тоост уг нь гоё юм байна. Тэгэхээр морь юу нэг яг яад нь тийм ухаантай юм уу? Яад ингэ асуудаг байна. Хадуу тийм ухаантай юм уу? Ингээ морь унж үзмээр байна. Тэг эсвэл ингэ дэмбээ заагаадаг өгөө гэдэг хүмүүс аюулт ихтэй байна. Тэнд гаас нэг ярьслаг нөгөө адууны талаагийн гол хүмүүс дараа нь асуух гах. Тийм ухаантай юм уу гээ. Хадуу ч төлөөд авахгүй. Тий. Насан турээ жоох янгууд нь байдсангүй хазаад хөвчнө. Тусгаарлаа. Тийм тусгаарлаад. Тэг бид нар ч нөгөө морь унаад ингэ ижил таслуулаа. Ингээ сүдэрт нь 100 унтахад хөдлөхгүй ш та. Ер нь тэгээд мордож байгаа хүнээ ч гэсэн тэгээд тань өстэй. Тань айлах хүн нэг айлах чинь. Тий, айгадгаа нэг айлах нь. Бас чадахгүй хүн байвал явахгүй харагдана. Их ухаантай ш. Жохон ширүүг хүм мордод айшаар нь явна. Мэдрэмж амар өндөртэй хадвар. Ухааны туйл юм да. Ухааны туйл ста хадвар. За ингээд нэвтрүүлэг үргэлжилсээр эхний араав нь дууслаа. Энэ учир юу гэхдэг энэ зэрэг эрхэм одоо урилгаар ирсэн дүүдэн эрстраны амттай сайхан цоогоор дайлна. Баярлалаа. Хол сайд дүүснгөө. Яг энэ ширээн дээр тавьсан хоолыг бүгдийг идэх ёстой шүү. Үлдээдгүй шүү. Бид нар ингээ хараа сууж идэх шүү. Тийм үү. За ингээ сайхан цоог нь дуулъя. За үдийн цоог барьсаар учиртай урилга нэвтрүүлэг юм хөө. Үргэлжилж байна. За манай нэвтрүүлгийн ивэн тэтгэгч Батнамын Буян. За мөн өнөөдрийн энэ сайхан Кэверстран байлаа. За Кэверстраны өнөөдрийн амт сайхан хоолоор одоо зочсноор өргөж ирсэн эрхэмтүүдтэй сайхан зоог барьлаа. Хэр амттай сайхан байв? Амттай гоё хоол. Гоё гоц. Шинэлэг. Ерөнхийдөө бол ингэ яг шинээр одоо ингэ байгуулагдаад Кэверстран бол үндсэндээ 4-5 онж байгаа. Оо тийм үү. Тэгэхээр ингэ манай учиртай урилга өнөөдөр мөнгөгийн үед үү цтаагаа дуухгүй шив шинхэн ресторан хамгийн анхны хоолыг идэж гэдэг шиг ийм сайхан ресторан хоол ийцсэн ингээд одоо байгуулагдж байна. Энэ дээгүүр бол сайхан бащ бодлоготай бас жуулч муулч хүлээж авдаг гадны төтний хүмүүс хүлээж авдаг. За энэ ресторанда ингээд сайхан хоололдог сайхан дуулыг бол доор уу сайхан караоке байна. Дөрөв намайг ихэд толон хонгорыг хүн дуулчлаа лээ гэдэг шиг хийн сайхан ресторан байгаа маа. Тэгээ энэ ресторанд бас хамтарч ажиллаж байгаа. Энэ ресторанынхаа хамт олонд бас нэвтрүүлгийнхээ хамт олонны өмнөөс бас баярлж байгаа илэрхийлье. За ингээ нэвтрүүлэг үргэлжилсэн. Манай энэ учиртай урилга нэвтрүүлэг чинь ер нь босоод нэвтрүүлэг бодох юм бол нэг их аль бизнесний байхгүй шүү дээ. Ингээл хоёр хүн сайхан ярьдаг, буулдаг. Бууланган бас сайхан гом бүтээл ярьдаг, тухайн тухайн мэрэгчлийн тухай ярьдаг, ийм л нэг сайхан нэвтрүүлэг. Энэгээр л их учиртай болов гэж боддог шүү дээ. За тэгэл одоо ажил уран бүтээл маш их л байгаа. Одоо минь тэгтэгэн зэрэг ер нь одоо ингээд нэг бас нэг уран бүтээл гайгүй үедээ нэг ер нь цаг цав яаж өнгөрөөж юм тайхын төв. Аа гадуур ажиллавал амжвал ер нь гэртэл унтандаа л кино үзнэ. Кино үзнэ. Кино үзэх төр. Сериал. Вагуу тийм сериал мал төр. Солонгосын сериал үзэх үү? Үгүй ээ, ёстой дургу. Ер нь ёстой ганц дургу кино. Ер нь ямар шоохон кино үзэх юм бэ? Юу нэг жоохон аялалтай Монголын бас гоё гоё кинонд байж та. Одоо 10-т толстой төрс үү. За, түүхэн. Түүхэн. Тий. 10-т гоё. Одоо фантастик хийж байгаа бас кинонууд гоё. Манай фантастик дүүнрээсээ хийсэн турм ажиллах үүсэн. Тэр 3 үзэг байгаа. Өмнө нь үзсэн. 3 нь бол одоо яг IP-д орсон байгаа шүү. Орсон байгаа яа. Үзээр юм. Тэгээ гоё Европ юм гээд нэг анги тийм адал явдалтай кинонд дуртай. Ер нь тэгээд дууцан төр жүжигчин төр ер нь дөрөв нь унтна гэж ярьдаг дээр Yuren цаа унтаж амарч ивэл хоол явахгүй гардаг штэ. Тий. Тэгээ одоо нөгөө нэг юун дээр тоглож исэн манай яган гайз тогт цэнд дэвшигч хавь. Цэнд дэвшигч одоо тэгж хилж исэн. Хүү их ч нэстэ баян л хамаараа энэ штэ нэг 100% оливын тос тусаад гэж штэ. Тэгэл ингээл ингээл хамаараа тусаачдаг гэнаа. Тэгэл ингээл Сиваск руу ороо Сиваск зүйлэл. Тэгээд ер ингээ бодоход амар гоё голстой юм байсан бохгүй ингээл доомаа тэгээ инеж байгаа менеж байгаа гэж юм гэнэ. Тэгэхээр ингээд тэр хоолыг би бас дуурайгаад нэг хэсэг ингээд бас тас ингээд бас нэг баргад мэрэгэд яваа тоцохоор чинь хоолоо чинь тэгээд янз янз тоостоо тоосгүй янз янз зам хоргойд яваал хоолоо суудаг байхгүй. Тэгээд тэр тосыг тусахад бас өөр болдго юм л нь шээ.
тий зөв угаасаа энэ нөгөө өндөө тий тосмос хоолоо моолоо тий анхаарал үгүй хаяа гэхдээ байнга яадаг ш нөгөө ер нь ийм лектор ийм ярианы хүмүүс дуучтал ингээ хавар болохоор ер нь ингээ хуурааштай байхгүй цаг тэгэр го эмч зөвлж байгаа нь яг оливийн тосцол тий гэдэг оливийн тэгсэн 100% мөө гэж байдгаан тэрний хэл бас тусаа байхгүй 100% л тусаа гэдэг дээ ш тэр шивас кола тэр хуурааштай гой дараалахгүй л нэг хөвдөж мөгдөг болохоор гайгүй нэг тоохгүй гэсэн ерөнхийдөө одоо төгсөөд бас чамгүй олон жил дуулсан байж тийм юм гэж одоо 7 он гэлөө юу лээ 7 оноос хойш 17 8 одоо бараг 17 он жил хүүши гавь тах уу одоо нөгөө юу би ч одоо нөгөө ажиллаж гад гарчлаа л да жоохон завсартцээ одоо тэгвэл биш тэг 3 жил дараа тэтгэртэй гарлаа шин ер нь болов ер нь болов юу гэсэн ер нь ингээд бас бид нар ингээд анзаарч яхад одоо ингээд дуучт бол бас ясны дууч гэж байна шүү Одоо одоо ингээл одоо бодлоо одоо ингээл харангийн лавга гэхэд одоо би үүс ясны дуучин гэж хэлнэ одоо саранд байдруул ясны дуучин гэж хэлнэ тийм одоо чингэж байгаа ах бай бортог молгоо тавиал үсэн сэгсэгэл үзээд шүү дээ тэр нэг ясны бас дуучин байна за мэдээс дараамын урлаг каноны урлаг гэх юм бол бид нар бол үнэхээр л зургийнхын өмнө зулсчааг бол тоглож илээ хэлэн байдгийл юм бол тэгэл насны төйл боллоо бид нар бол тэтгэргүй тоглодог болсод байхгүй гэдэг шиг ийм нэгс нэг ялгаа байх шүү гэх юм тийм Тэгтэгэн зэрэг одоо мөнгөг бол би ахна бас бодож байгаа нутгийн төвгөө бас одоо ясны дуучин байх гэж бодож байна. Одоо бас нөгөө өвдөг 92-ийн толтол болох юм байна. Тэгэж штэ. Мөн ч олон морь дуулах юм те. Одоо улсын наадам болох холгонд л шин дуул одоо ер нь чиний ингичээс ингээл улсын наадам удаа ардын хөвсгөл энэ төд их Монгол улсын байгуулаг гэсний илэргээл ингээ ярихдаа яг тэр өгөр а одоо ингээ талин хол бол одоо бас нэг шин дуулуулна гэд энэ сайхан наадвар дандаа нэг шин морины тухайд өргөж өгд юм жором тогтоогоч ааа гой санаа гой санаа гэж би бас тэгж боддог энэ их том том ой болсны хаар дээр одоо улсаас ингээл болдог л те нэг том түүхэн гэн ой гайл тэгэл тэр улсын баяр наадмаар түүхэн гэн он гараал те бүр цаанаас одоо манай түүх бол одоо маш их гош бас ингээж бас хийж өгөл гоё юм даа. Түүхэн киностой гоё. Санснаар болохгүй. Тэгээд ингээ хийгээл уран бүтээлч нөгөө түүхэн киногоо барьал дуусна уу шин одоо морины тухай дуугаа барьал. Одоо манай их хэсэгт одоо бүхний тухай одоо бүхний тухай бол манай их хэсэгт маш их толж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо тэг бүхний тухай дуудыг хадаал ингээл дондгуучуд юм да гэдэг шиг. За тэгээд ер нь одоо ганцхан Монголдоо төдийгүй ер нь хатгшаа явах гадагшаа явах тоглох гаднаас урилга авах тиймэрээр нэр хэрвээд мөнгөд тоо. Бага. Европоос нэг их тоглооч гэл хүмүүс их өрөөд байгаа. Европоос уу? Европын хэлэн тоглолт. Европын хэлэн тоглолт гэл. Ирээчээ манай тоглооч яг л. Ер нь манай энэ дуучтаас ер нь энэ цохилын тусдаа ер нь европоор өдр явсан дууч гадагшаа ер нь би сонсоогүй явж исэн нь. Явж исэн байгаа. Би сайн мэдэхгүй байна. Явдаг ах уу? Явдаг ах уу тий. Явдаг л хэл. Тэгвэл нэг Европ явах юм байна. Америк, Солонгос, Солонгос явах үйлөө. Тогтоор юу? Тогтоор л явах. Солонгос руу зүгээр. Одоо л явах хөдөлтэй. Урилга бол байгаа. Гэхдээ Европ ус хүмүүс яриад дим билээ. Маа дээр чээ тоглооч ээ гэх тэнд байгаа монголчууд л үрж байгаа. Бид нар зөндөө юу тогсоо? Ус гоё шүү. Гоё. Тоглож байгаа хүмүүс гарсан гоё л одоо эсвэл нь хор тамтлаг явсан. Гоё. Тэр үүг хараал энэ 17 дээр нэг гэсэн. Тэгэл бид нар ч очоод ингээд гэн зэрэг чинь тэгэл Ахтуутыг уулзах юм шиг л байгаа үстэй. Ахтуун руу уулзах юм шиг. Монголоор юу вэ? Яаж яана? Юу болж яана гээл ингээл. Нөгөө нэг нойрны зүр рүү гарахгүй хэрэг юм уу ингээл. Бошиг унтчихсан юм ингээл. Тэгэл энэ том вискэ том цагаар гарах гэж байсан. Маш хэцүү тэгэл ингээл. Аа яах вэ тэгэл гээл ингээл. Нүдээ бараг тэгчих гээл гэсэн байгаа. Бараг тэгчихдэг байхгүй юу? Тийм үү. Цагийн зүр талгаа хэцүү те. За манай мөнгөч хэрн багаса багада багасаал дэрнээсээ адууны тоосонд төрж өссөн аавынхан хажууд хөтөлгөөмөртэй аавынхаа хажууд мартаа тавьчих үзсэн ер нь тэгэл юу гэж ярьдаг вэ монголчууд муухан ирэх хүнээс илүү мужиг юм биш үү ер нь ингээд бодоход монгол ирэх хүнийг ер нь ирэх хүнийг ер нь ямар шуухан байгаасаа гэж нэмэгтэй хүнийхөө боддог одоо ингээд зөвөл баргал ингээд хатууны дэлэн дээр өссөн ер нь хэр баргийн юм бэл ирэх хүнийг бэл гэмээр л байгаа шүү дээ Юу нэр хүнийг ямар шуухан байгаас гэж боддог. Юу нэр орчин үеийн одоо энэ манай энэ одоо энэ залуучууд ер нь одоо үе тэнгийн залуучууд
яг тэр нэг гоё Монгол хагаа хэрмэд чинь. Сүүлүүд айгүй сонирхоод бас мэддэг болсон байлээ шүү. Сүүлүүд айгүй. Мэддэг болсон байлээ. Эр хүнийг бол би тэгж боддоо ш. Нөгөө эртний үг байгаа штэ. Эр хүн хэлсэндээ мэлт мөр хариулсандаа гэж. Тий. Яг тэр үгээр л бодож байгаа. Эр хүн хэлсэндээ бүх юм нь үнэн. Хэлсэндээ хүрдэг байх. Ярьсандаа байх. Ярьсандаа байх. Хариулсандаа байх. Аа. Тэгээ ерөөхд. Тэгээ ерөөхд. Яг энэ үгээр л боддоо ш. Ноён руу. Тий, ноён руу бүх юм норч амж чинь. Хэлсэндээ байна гэдэг чинь хэлснээ хийдэг. Хэлсэндээ үнж тийм байхлаар чинь тэгээд тийм хүн юу нэг айгүй таарлж байна. Тийм их хүн юу нэ. Бага бага мэрсэр байгаах шүү. Мэрсэр л байгаах. Мэрсэр л байгаах. Ер нь бол нийтлэг гэж үл байхгүй байна. Мэрсэр байгаа баг. Орчин үеийн одоо эрэгтэй залууч ч гоо тамхи татгаа болсон байна. Нэг сайхан юм харсан чи. Мухай дээр VIP татаад байгаа юм шүү. VIP яг уу сүүлийн жоохон бүр сүүлийн залуучууд татчих магадгүй. Тайзнаа. Ер нь бол тий, ер нь нэг залууч бол тамхи татгаа их багцсан санагдаад байхгүй надаа. Аригч багцсан шүү. Тий, тэр нэг сайхан санагдаад байна шүү. Консертээ консер сууж байна, сууж байна гэдэг шүү. Консер сууж байна шүү хүмүүс. Ингээд бид одоо миний хувьд гэсэн бас хөтөө сумандал одоо нэгдүгээр ингээд сарвуур ингээд өгссөн. Тэнт одоо төрөөхөн битгэр ээжсэн тест хийгээг байж л байхгүй тийм ээ. Аргал, хоргол, төлөө, нүүрс. За тэгээд одоо тавих гэсэн нэг юм бодоо энийг төрш. Юу хийзайлч. Төг татчихсан юм уу? Татахгүй яхи. Адууны мол татчих яваа. Буутаны мол татчихсан уу? Кинт амир хүмүүсийг л тавих гоё яваас чи өөрөө бодсон чи. Яг чамаг энийг төрөөсөн хомоол халтар хомоол. Халтар хомоолыг сонидоор алтна. Тэ. Одоо тэр гашуунт нь би миний тархинд байгаад байгаа байхгүй яг тийм байд. Нөлөөсөө халтгүй шүү дээ. Оо тэгээж хоёроо тэгэл нэг аймаг юм сумын төв зүгээр ундаг гүрт авлаа хийх юм байхгүй. Чулуун тоглоом байна морь нь өөр юм байхгүй шин. Сонд нөгөө адууны хамаа л. Аваад тоглоно. Бороо орсон дараа цас орсон дараа нөгөө тулаан бас чинь юм ялгадаг шүү. Тэгэд түүж чад тулаан бас одоо цас арай айгүй. Адууны хамаа л өгөх юм тулаан бас чинь хажуу. Зөөлхөн зөөлхөн. Хамаагүй зөөлхөн. Зөөлхөн. Тэр бол үнээр тулаан бас. Гэт бац чи ийм төрш. Аавын ганцыг олгойл татна гэж барьж. Лан тамхичиг татлаа да одоо тэгээд. Тэгэн шүү дээ. Би одоо цагаан сараар одоо тэр Бэлмор канал гэж байдаг шүү дээ. Одоо хүн сайн мэдгүй. Аа мэдгүй. Бэлмор канал мэдгүй. Мэдгүй. Бурдбаатарыг мэдгүй. Мэдгүй. Казбек хэдрэг танд мэдгүй. Тэр пүүшг тэмхий чи ингээл цагаан сараар хүнд ингээл ээ чи ингээл 10 20 өнө хайрцаг наваа тавьдаг юм уу. Тэгээ аваа тохор Бэлмор чи яг дээдлээс нэг ингээл хажууханд нэг амын ингээл гаргачихдаг. Тэг ингээл хушуулдахаар ингээл тамгин харагддаг аахгүй. Тэгэхээр зүүгээр ингээд цоолол сүн. Сүн гэдэг нэгээс нэг тавыг аваад буцаага хийгээл тавьчихдаг аахгүй. Яа. Халуун цахнараар тэрэл тамхи аваад явна. Бүтэн юм уу таадаг. Мэдлэг байхгүй. Оо ах цаан 5 тамгинаас 20 тамгиг 25 тамгиг авцсан татчихаг гэж. Одоо бол одоо тэгжил тамхинд орлоо одоо тэгээд. Энэ зоо яа н яраа гэсэн тасалт болсон юм. Тамхинаас аваад гарч чадахгүй одоо ингээд гарчих санаатай л үзээд нь шүү дээ. Үзээд нь. Сахилгууд гэдэг юм зүгээр татчихлээ сүн юм гэдэг. Бүгдийн татчих. Хүндээс нь эхэлсэн гоостой. Хомол бүр хамгийн хүндээс нь эхэлсэн. Магадгүй хомол хамгийн харин адууны тэр утаач нь хүний цай байсан юм шиг шүү. Аа дөгөөс бас нэг юм асуугаад. Одоо ингээд бид рүү хэлжсэн дээр хөдөө бол одоо бид нэстэ хийгээг юм гаргал хоргол төлөө энэ үрс өвлийн эдэш мэдэш гээд ахыг бол одоо нэстэ Монгол ахыг бол одоо хааж утсан юу ч юм тий би өхөр хүртэл сааж илж тий ингээ өхөр сааж гараа гартчих тийм байлээ тэр ингээ ээжэгээ нэг өхөр хартаа тий гүн төшгөлвөл манай ээж нэг хавирхан гэмтэнгүүд саахан байхгүй аа бүтэр хоёул үлд зайлан байхгүй хөхд бас нь байхгүй тэгээд би ингээ өглөө 12 өхөр би саахаа гарч байгаа 12 өхөрнөө 7 литр суу авсан гэж хэлж байна маань тэгэд 500 гарам байв үү ингээ гар 500 грам суу аа нэг титр хөрөөгөө шүү. Ингээл ингээ гар татчих юм байна. Тэгээд ер нь чанга сах хэцүү шүү дээ. Чанга юм байна. Гар бэрэдэх байхгүй. Гүүл зөөлөх хөхтэй. Үгүйс тэг мөнгө гоё шүү. Одоо бол мөнгөд бүгдийг сар. Би бол ямааг бол янз яасан. Би бол одоо тоорын ямаа, өмнөгийн тоорчтой явж байгаа гэж тасчихад ямаагийн сагаад хонь үрд, хонь үрд. Хонь хатуу хөхтэй. Хонь нэгжилж гэдэг байдаг шүү. Гэшээтэй ингээ ахуй юм бол одоо бид нар хөдөөний хөдөөдөх сайн сурсан байд. Тэгэл мэдээж одоо дээд зэрэг бол тэрэд одоо яг энэ Цэнцгийн Улаанбаатар хоттой ирээл ингээл хөл нийлүүлэл амьдэрсэн. А тэгтэл бол мэдээж Улаанбаатар хотын хөөхд хөдөө очиход би зү хөдөөний хөөхдийн зэрэг юмгээс ингээд ер нь тэр хэрий ялгаа нь би ялгааг нь л асуух гээд. А.
Ямар ялгаа мэдрэгдэж байна? Ер нь хотын найз нар. Одоо нөгөө өссөн хүмүүс чинь. За одоо нэг хийхгүй ажил байхгүй. Байхгүй. А тэр л угаасаа нөгөө нүүдэлч монголчуудын гэж ярдгийг яг үндэс суурь нэг байхгүй. Тэр бид нар хаанч дасан зөвсөж амьдарч чадна. Тий. Юу ч хийж чадгүй. Хөдөө өссөн хүмүүс тий. Тий. А ингээд багдаа ингээд гоё хөдөө өсөөд хөдөөний амьдрал ахгүй одоо нүүдэлсэн солио мэддэг болчихоо. За тэгтээ тэргүй насан туршид оюутан болоод ингээд төв дэрн тий. Тэгээ төв дэрнгүүд одоо орчин үеийн дагаад нийгмийн дагаад орчин үеийн хэмиг бол одоо техник технологи хөгжсөн учраас мэдгүй юм YouTube интернет сар бүгдийг ингээд хасуурчиж болж байгаа хэрэг. Тэгэхээр ерөнхийдөө 100% биш юм ахад ер нь хаанч дасан зөвсөж амьдэрч чадна л гэсэн үг. Бид нар хийж чадахгүй юм байхгүй. Тийм сурцтай болсон. Тийм суур нь яг нэг хөдөөс хөгтийн суур нэг би давуу тал гэж боддیں۔ Төв төс хөгт бид гомдорой. Тэгээ ер нь тийм шүү дээ тий. Тий. Би яг тэгж л боддیں۔ Ер нь бид нар хаанч цаа гадаад очисон ч соёлыг мэдчихээн, яаж шалбах, яах вэ? Бүх соёлыг мэдчихээн бид нар судалж байна. Тэ? Хаанч гадаад дамжирч Монголд хаана гэл хөдөө. Одоо ингээд бид нар хөдөө гараад одоо яаж галаас авах вэ? Яах вэ? Ийхүү гэл ингээд бид нар бүгдийг зөвцүүлж чадсан шүү дээ. Тэнгүүд л манай эгэн дээр та би энэ маань ажилтай шүү гэдэг юмсэндээ. Өглөө басаа ол нэг өөрөөр гал төлөхөд тэдрээ зөв. Тий, асуудал өшөө шүү дээ. Гадаа гадаа гүдэл гадаа бийцсэн шүү дээ. Одоо янзын чадна үздэг гэдэг. Янзын чадна. Тий. Тийм ялгаатай гэж байна. Тийм ялгаатай байна. За ингээд баярлаа. Тэрхэн дүү өнөөдрөөс өчигтэй урилга нэвтрүүлгийн урилгыг хүлээж авч хатагаан бас цаг цаваан гаргаж манай хамтлалтай сайхан ярьсан тэрхэн дүүдээ маш их баярлалаа мөнгөдөө одоо уран бүтээлийн өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөн тэр нэг 8 сэдэд 13 сэдэд 13 морьтой сэдэд хийсэн гэдэг шиг одоо холон хонгор юу гэдгийг сумун хонгор толин хонгор гэдэг шиг энэ сайхан ард түмнээс олон олон сайхан уран бүтээл хийжин сайхан нэрийг аваарэ гэж ахын ерөө одоо бас удахгүй бас нэг шинэ морь эхэлж байгаа юм байна. Тэгээ тэр морь бол одоо бас л холон онгор шиг сайхан дуу гарах байх гэж ахын бодож байна. Тэгээ дүүдээ маш их баярлаа. Тэгээ манай өнөөдрийн нэвтрүүлэг ерөндөө инхөө өндөрлж байна. Тэгээд бас манай нэвтрүүлгийн одоо ивент тэтгэгч Батномын Буян компани бас нэг өчүүхэн гарын бэлгийг бас дүүдээ гардуулж өгё. За тэгээд энэ бол Батномын Буян гэдэг одоо энэ Батномын Буянг бол одоо бас хүмүүс мэддэг байх их сайхан тийм буяны үйл хийдэг компани байгаа. Тэгээд энэ жижигхэн гарын бэлгийг дүүтэй өгчөө. Баярлалаа. Чиний үздэй. Аа. Ваа. Мөнгөд говийн эвтэ дөрөв юм та. Оох. Ястай сайхан. За ингээ танайхаа ингээ дөрүүлээ болох юм байна да. Оо. Тэхнэ. Юу бат шиг уран бүтээл өндөр амжилт хүсье. За ингээд баярлаа. Өнөөдрийн бидний нэвтрүүлгийг өндөрж байна. Дараагийн нэвтрүүлгээр хамтдаа уулзъя. Баяр таа. Сотач. Нарны цацраг шингээсэн толгон хоо. Наавэг явуулчих яа хану.